Тэгэд наан бит ингээд. За сайн мэцээр та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сондрлын Английн сургуулийн төв Icon Цагаметай хамтран явуулж байгаа Англи хэлний цуврал хичээлийн 3 дугаар хичээл өнөөдөр эхлэж байна. Өмнөх хичээлээр бид нар Англи хэлний үс үгс, Англи хэлний үсгнүүд, мөн хэлцүү үгсийн аймаг тэрнтэй холбоотой үг хэллэгүүдийг үзэж эхний 2 хичээл маань явагдсан байгаа. Өнөөдрийн хичээлээр бол бид нар тооны хичээл үзнэ. Өөрөлдөл одоо үндсэн тоог яаж хэлэх вэ? Үндэс тоог хэрхэн хэлэх? Мөн үндсэн тоо, дэс тоотой холбоотой бас бас зүйлүүдийг яаж хэлэх вэ? За тэгээд 7 гарыг 12 сар гэх мэт ийм хичээлүүдийг багш нь өнөөдөр та бүхэнд зааж өгөхөөр төлөвлөлөө. Ингээд хичээлд орцгоё да. За үндсэн тоо. Үндсэн тоог англиар cardinal cardinal number гэж хэлдэг. Үндсэн тоо. Үндсэн тоо. За англи хэлэнд англи хэлээр нэгээс сая хүртэл тооцоохын тулд ерөөсө 30 үгийг мэдсэн байх хангалттай. 30 үг. За энийг бүгдээ сайн тэмдэглээ даваараа. За ямар 30 үг вэ гэхээр нэгээс 20 хүртэлх тоонууд мөн үргэлжлээд 30 40 50 60 70 80 90 100 1000 сая 1 сая. За ингээд яаж гүйж болж байгаа юм бэ тэр? 20 21 22 23 24 25 26 27 28 29 30. Энэ 30 үгийг мэдээд авсан тохиолдолд та бүхэн англиар нэгээс сая хүртэл тоолж чаддаг болно гэсэн үг. За ингэж бүтээрэй нэг нэгээр нь хүчээ авчээ. 1 1 2 2 3 3 4 4 5 5 6 6 7 7 8 8 9 9 10 10 11 11 12 12 13 13 14 14 15 15 16 16 17 17 18 18 19 19 20 20 За ингэж нэгээс 20 хүртэл бүтээрэй. Үзлээ. Нэгээс 20. Тэрэс нэгтлүүлээд нэг удаа хэлээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16
17, 18, 19, 20. За одоо 30-аас 1 сая хүртэл бүтрээ бичиж үншээ. 30. 30 гэдэг нь англиар 30. 40. 40. 50. 50. 60. 60. 60. 70. 70. 90. 80. 90. 90. 100. 100. 100 мянга гэдгийн өмнө эсвэл A гэсэн артикль хэрэглэдэг. Эсвэл 1 гэсэн тоо хэрэглэдэг байна. A 1000. Оо чи. Хандараа зөв. A 100. A 100 гэдэг нь 100 гэсэн үг. 100. A 100. За 1000. A 1000. 1000. A 1000. 1000. За сая. За. A 1000000. A 1000000 гэсэн сая гэсэн үг. За ингээд нөгөө 30 мянга гараад ирлээ. 2 дээр 1 2 3 4 5 6 7 8 9 10. За бүгдрэ нэг хэрэгс төглөлөөд нэг таарах хэлээ. 30. 40. 50. 60. 70. 80. 90. 100. 1000. 1000000. За. 1 сая гэж одоо 1000000 гэж хэлнэ. За, ингээд үндсэн тоог 1-с сая хүртэл тооцохын тулд ийм 30% мэдэх хэрэгтэй юм байна. Энэ 30% уншиж, орчуулж, бичиж чаддаг үйл бид нар үндсэн тоогоо 1-с сая хүртэл хэрэглэж сурах нэ. Ингээд үндсэн тоогоо бүгдээ үгээр мэдээд авлаа. Одоо дист оруулаа. Дист. Үндсэн тоо гэдэг нь англиар cardinal number. Cardinal number гэж хэлсэн бол одоо дист тоо. Дист тоог үүсгэх вэ? Тэгвэл ordinal number, cardinal number, ordinal number. Үндсэн тоо дист тоо, cardinal number. За. Дист тоо англи хэлний дист тоо үүсэх 3 арга байдаг гэж ойлгож байна. За, эхнийх нь болохоор 1-р арга нь cardinal numbers дээр нэмэх нь th тэнцүү ordinal numbers. Боёо, монголчлбол үндсэн тоон дээр нэмэх нь th тэнцүү ordinal numbers. Үндсэн тоон дээр нэмэх нь th тэнцүү dist тоо гэсэн. Dist тоо. За, энэ багцад хамаарах тоонууд байдаг. Энэ мань одоо ямар очиртай юм хэвчээ. Үндсэн тоон дээр th-ийг залгах гад үндсэнд нь ямар нэгэн өөрчлөлт үүсэхгүйгээр үүсэж байгаа дист тоонууд энэ багцад хамаарахнаа гэж ойлгож байна. Жишээлбэл 4-р гэдэг үг зөвдрөө. 4-р. 4. 4. 4. 4 гэдэг нь үндсэн тоо. Cardinal number. Одоо 4 гэдэг араас th гэсэн давхар үсэл залгаж дист тоо үүсгэдэг. За, үсгэж үсэ өгдөрөө. 4 4 4 дист. Одоо 4-р гэсэн үг. Одоо ингэж дист тоо үүсэж байгаа. За, энүүтэй адилхан үгнүүд байна. Жишээлбэл 6-р 6 гэсэн үндсэн тоон дээр th гэсэн давхар үсэл залгаад 6 6-р 6-р гэсэн тоо үүслэв. Аа, мөн
7 7 7 7 дээр TH буюу тестаа үүсдэг төслийг залгуул. 7th гэсэн 7-р гэсэн тестаа үүсж байна. 4-р, 6-р, 7-р, мөн 10-р. 10 TH залглаа. 10th 10-р. За 11-р. 11-р гэдгийг 11 гэсэн үндсэн тоон дээр TH залгаж 11th буюу 11-р гэсэн тест өсөж байна. Үндсэнд нь ямар нэгэн өөрчлөлт орохгүй байгааг бүгдээрээ хараарай. 13-р. 13 гэдэг үндсэн тоо 13. 13. За 13 гэдгээрээс TH залглалаа. 13th гэсэн тестаа бий болж байна. Үндсэнд нь ямар нэгэн өөрчлөлт орохгүй байгаа. 4th, 6th, 7th, 10th гэмтэр ингэж явж байна. За 14-р гэсэн тоо байна. Одоо бүгдээ шууд уншаад хараад ажиглаад явчаараа. 14th 14-р. 15th буюу 15-р гэвэл 15th 15-р. 16-р. 16th 16th 16-р. 17-р гэж хэлвэл 17th 17th 17-р. 18-р. 18th 18-р. 18th 18-р. 19-р гэвэл 19th 19-р. За энүүнээр нэмэгдээд 100-р гэсэн тоо орж болно. 100 гэдэг нь одоо үндсэн тоо байна. 100 гэдэг араас TH залглаа. 100. За энэ TH гэсэн үндсэн тоон дээр TH гэсэн давуу нүцлийг залгах залгахад англи хэлний ийм дуудлага ийм аваа гарчиж байгаа. Өөрөлдөл энийг одоо монгол хэлний одоо яаж хэлэх вэ? Ажил төстэй дуудлага нь юу гэдэг юм бэ гэвэл хэлээ шүтний хацраа гаргаж аваад монгол хэлний тэ үсгийг хэлэхэд гараад ирдэг. Өөрөлдөл time. За мөн үндсэн араас тестээ үүсдэг эхний арга бол багш нь сайн тайлбарллаа. Үндсэн тоон дээр TH гэсэн даавар залгах гад, нөхцөл залгах гад үндсэнд нь ерөөсөө ямар ч өөрчлөлт үүсэхгүй байгаа ийм тоонуудыг нэгдүгээр дүнд харьяалуулдаг байна нэ. За ингээд хичээлийн дундуур бас багш нь асуултанд асуулт ирсэн байл нь хариулъя гэж бодлоо. За ямар арга гэж байна? Тоог тогтоох бас маш амархан арга байдгаа гэж байна. За энэ бас ороод бид нар өөрсдийнхөө англи хэлийг яаж сурах уу, ямар хуу арга байдаг, англи хэлийг одоо амар хэлбэр бөгөөд одоо зөв үзүүтэй сурах арга аргачлалыг бас хоорондоо хуваалцах болно. За. За ингээд цааш явъя да. Хоёр тарганы юу гэхээр T гэсэн төгсгөлтэй таануудтай. T төгсгөлтэй таанууд. Жишээлбэл 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90. За T төгсгөлтэй тооны араас TH гэсэн дестоо үсгдэг даврыг залгахад ямар бүтцтэй болох вэ гэдгийг бүгдрээ харъя. T-г араас TH-с алхахад T-гийн ард байгаа Y гişгэн гээгдээд Y гişгэн I гişгэр салэгтэнэ. I гişгэр. За тэгэд E гэсэн гişг орчин. Тэгэд TH. TH гэсэн юм болно. Өөрөлд ийм төсөглөлтөө ийм бүтцтэй болно гэсэн. За энэ дөр T төсөглөлтөө таанууд
Сагшад монголоор өвчих шиг өгдөрөө 20 дугаар 30 дугаар 40 дугаар 50 дугаар 60 дугаар 70 дугаар 80 дугаар 90 дугаар За энэ 90 дугаар ингэж болчихлоо. За одоо 20 дугаар 20 гэдгийг 20 энэ бол үндсэн тоо. Одоо бүдрээ 20 дугаар болох гэж байна. Тэгвэл 20 буюу 20 гэсэн тооны y гэсэн гишин i-ээр сэлгэдэг. Тэгээд e гэсэн гишин орчихно. Тэгээд ийм бүтцтэй болно. Одоо юу гэсэн үг болчих вэ гэхээр 20 буюу 20 дугаар гэсэн тест ороод ирчихэ. 20 буюу 20 дугаар. За 30 дугаар. 30 дугаар гэдэг нь мөн энэ аргаар явна. 30 дугаар. 30 дугаар. За энэ үндэр одоо харъя. TH гэсэн ийм төсөл маань бас нөгөө фэ аваагаар дууддаг нь эхэндээ явж байна. А мөн сүүлдээ TH гэдэг төсөлтэй боيو, нийлэмжтэй боيو, фэ аваагаар дууддаг. Одоо ийм онцлог үг ахна. 30 дугаар гэсэн үг. За 40 дугаар. 40 дугаар гэдэг дээр 40 өөрөлдөл 40 гэсэн үндсэн тооноос тесто ингэж үсэх нэ. 50 дугаар. 50 дугаар гэвэл 50 дугаар. За 60 дугаар. 60 дугаар гэж хэлвэл 60 дугаар. 60 дугаар. За 70 дугаар. 70 80 90 дугаар. За. За ингэж хоёр дахь нь T гэсэн төсөөлтөд таануудад хамаатай байх нь T гэсэн төсөөлтөд таануудын араас TH гэсэн давхар үсэл олгож тест өсгөх нэ. 20 30 40 40 50 60 60 70 70 80 80 90 90 За 3 дахь нь үндсэн дээр одоо үндсэн тоонд ямар нэгэн өөрчлөлт орж үүсдэг тоонуудыг энэ 3 дахь багцад хамаардаг. Өөрөглөл одоо эхнийх нь болохоор үндсэн тоонд TH гэсэн давхар үсэс олгож тесто үүсгэд үндсэнд нь огт өөрчлөлт орохгүйсэн ийм тоонууд байсан. А 2 дахь нь болохоор T төсөлтэй тоонууд хамаатай байсан. 3 дахь нь бол үлдсэн болох одоо үндсэнд нь их баг хэмжээгээр өөрчлөлт ордог ийм тоонууд байдаг. За энэ тоонууд бол 1-р гэсэн тоо байна. 1-р. Хуурлал 1 гэдэг тооны араас TH-с алгаад тесто үсэхгүй. Энэ бол үндсэнд нь өөрчлөлт орж бүр тэр чигээр өөрчлөгдөж first гэсэн ийм тоо буюу 1-р гэсэн үндсэнд нь өөрчлөлт орж үсдэг байна нэ. Одоо энэ ихний 1-р аргаас бол эрс ялгаатай for гэдэг араас TH-с алгачсан бол энд дөрөл үндсэнд нь өөрчлөлт орж үсэж байна гэдэг ойлголт аваа. За 2 дугаар. Мөн to гэдгийг араас TH гэж залахгүй нэ. Энд дөр ямар үг байгаа вэ гэхээр second. Second 2 дугаар гэсэн үг. First 1-р, second 2 дугаар. За 3 дугаар. Third 3 дугаар. Third 3 дугаар. За мөн 5 дугаар гэсэн үг байна. 5 дугаар. 5 араас T ч их шууд залахгүй 5 дугаар гэдэг дээр ингэж залах гэнэ. 5th 5 дугаар. За мөн 8 дугаар. 8 дугаар гэсэн тоо байна. За 8 дугаар дээр болохоор 8 Одоо энэ 8 дээр TH гэж шууд залахгүй
нэг тийм гээдэж үндсэнд нь өөрчлөлт орж байгаа гэсэн үг. 8 дугаар. За мөн 9 дугаар гэдэг дээр. 9 дугаар дээр 9th. 9 гэдэгээрээс и одоо и гэсэн хэсэг маань гээдсэн гэсэн үг. 9th. А уншихтаа бол ингэж унших нь. 9th. 9th. За 9 дугаар. За энэ дээр өөрчлөлтөө биччихье. 12 дугаар гэвэл 12 гэжлэнэ. За бүр ингэж үсэн. 12. 12. 12. 12 дугаар. За ингээд үндсэнд нь өөрчлөлт орж үсдэг дэс тоонууд маань. Дахиад бүтээр дагадлаа. First, second, third, fifth, eighth, ninth, twelfth. За. За ингээд үндсэн тоо дэс тоогоо бүдрээ үзэж дууслаа. Одоо тоотой холбогдлоо үг хэллэгүүдийг өгсөн та бүхэнд зааж өгөх гэж байна. Эхний 1 2 дугаар хичээл мөн өнөөдрийн хичээл бол бүдрээ үгсэн сан зориулсан ийм хичээлүүд байж байгаа. Анхны хичээнд одоо бүдрээ өгнүүдэд цоглуулаа, тэр өгнүүдэд уншиж чаддаг, орчуулж чаддаг, цээжэр үшиж чаддаг болох ийм зорилго тавьчих. Эхний 4 хичээлийг бид бүхэн хамтран зохион байгуулж байгаа. За тэр өнөөдрийн хичээлэр бол бид нараа нэгээс сая хүртэл бичиж, уншиж, тоолж сурлаа. А тест дондор болохоор тест тоог одоо үүсэх ямар аргауд байдгийг, хэдэн арга байдгийг, ямар ямар онцлогтой байдгийг гэдэг нь багш нь сая заалаа. Дахиад нэгтгэж дүнчлэхэд үндсэн дараас тест тоо үүсэх 3 арга байх нэ. Нэгдүгээрт нь үндсэн дараас тийж төсөөл залгаад тэнцүүд нь тест тоо үүсдэг. А ингээд онцлог нь болохоор үндсэнд нь өөрчлөлт авахгүйгээр үсэж байна. Хоёр дахь нь Т төсөлтэй таанууд хамаатай. Өөрөлдөл 20-с 90 дугаар хүртэл хамаатай. За Т төсөлтэй тооны араас Т-ийг салахад төсөл нь ийм болох нэ. Энэ их сайн хараа зав. Тиф, тиф. За 3 дугаарт нь энэ хоёроос одоо бусад буюу одоо дөрмийн сургалтаа тест таа гэж ойлгож байна. Өөрөлдөл үндсэнд нь их бага хэмжээгээр өөрчлөлт орж үүсдэг ийм таануудыг 3 дугаар юм бүлэгт хамаар болдог байна нэ. За 3 дугаар бүлэгт одоо ийм хэдхэн та байдаг байна. За тэгэхэд түрүүн бид нар 1-ээс 20 хүртэл үндсэн тоогоо бичсэн бол одоо дахиад 1-ээс 1-дүгээр гэдгээс эхлүүлээд 20 дугаар хүртэл тест тоонуудаа бичээд явчихлаа. Сайн бол бид нар дөрмийн үндсэн тоо тестөө үүсгэх ямар ямар дөрмүүд гэдэг юм бэ гэдэг үтсэн. Одоо шууд тоонуудаа бичиж авчиа. 1 гэдгийг одоо үндсэн тоо бол 1 бол 1-дүгээр гэвэл first бичээд аваа. 2 дугаар second 3 дугаар third 4 дугаар fourth 5 дугаар fifth 6 дугаар sixth 7 дугаар seventh 8 дугаар eighth 9 дугаар ninth 10 дугаар tenth 11 дугаар 11th 12 дугаар 12 13 дугаар 13th 14 дугаар 14th 15 дугаар 15th 16 дугаар 16th 17 дугаар 17th 18 дугаар
18th 19th 19th 20 дугаар 20th За ийм 25 бүгдээрээ бичлээ. За дахиад нэг удаа уншаарчээ. First second third fourth fifth sixth seventh eighth ninth tenth eleventh twelfth thirteenth fourteenth fifteenth sixteenth seventeenth eighteenth nineteenth twentieth За. За ингэ тоотой холбогдлоо. Зүйлийг яаж хэлэх вэ гэдэг эхнээс нь хэлэлцүүлээд үзээвчээ. Сая бид нар тоо хэлцэрсэн бол одоо тоогоор яг юу гэв илэрхийлдэг юм бэ гэж байна. За. Нэгдүгээрт нь утасны дугаарыг одоо яаж хэлдэг юм бэ? Утасны дугаарыг чинь хэлэхдээ нэг нэгээр нь хэлдэг. Нэг нэгээр нь. За, ерөөс байнга нэг нэгээр нь хэлнэ. Өөрөөр одоо манай монголчууд шиг 2-оор нь, 3-аар нь, 1000-аар нь бид нар бол 351, 393 гэдэг ч юм уу. 9, 23, 15, 87 гэдэг ч юм ингэж хэлдэг бол англи хэлэнд бол утасны дугаарыг хэлэхдээ байнга нэг нэгээр нь оронцлож хэлдэг. За нэг нэгээр нь оронцлож хэлж байх явцдаа хоёр тоо гараад ирвэл тэр хоёрыг хоёр тоог double гэдэгээр илэрхийлдэг. Double. Double. За өөрөөр хэлбэл double 9 double 2 1 3 double 4 гэж юм уу тийм ээ? За. Амун double 9 double 2 гэжлэхээс гадна бас 9 9 2 2 1 3 4 4 гэж хэлж болно. А 99 22 13 гэх мэтэр одоо ингэж хэлж хэсэж болохгүй гэдэг мэтэр таараа. Яагтвэл англи хэлэнд утасны дугаарыг байн нэг нэгээр нь оронцлож хэлдэг. За ингэж утасны дугаарыг өөрөө өөрсдөө утасны дугаарыг хэлээд үзээрэй. Утасны дугаарыг нэг нэгээр нь оронцлож хэлдэг юм байна. А мөн а давхар тог дабл гэж хэлдэг юм байна гэдгийг сурлаа. А мөн тик гэсэн цифр байгаа. Тик гэсэн цифрыг хоёр анзаар хэлдэг. Англичд болохоро о гэж хэлдэг. О. Америкчд болохоро 0 0 За. Манай монголчд болохоро 0 гэж хэлдэг. За энэ бас орс үг учраас тик гэдгээр нь хэлвэл илүү зүгээр гэдэг монгол хэлээр одоосан хадвар хэлэх юм бол тик гэсэн үгийг ашиглах хэрэгтэй гэдэг нь сануулж байна. За ингэ утасны дугаарыг хэлхийг багш нэгэд тавч заалаа дараагийн хичээл дээр одоо дүрм болон ярен дээр одоо өгүүлбэрт оруулаад ирэх дээр дахиад хөөгдөж ярилцах учраас ингээд утасны дугаарыг нүргээд орхив. А мөн хоёр дахь нь оныг ажиллах вэ гэдэг нь хэлж өгч байна. Он. Өөрөглөл 1921 он. За 1921 он гэсэн энэ оныг хэлэхдээ 22-оор нь оронцлож хэлдэг. Өөрөглөл монголоор 1921 гэдэгтэй адилхан. А бид нар бол 1921 1921 гэж хэлж байгаа бол англичууд 1921 гэж хэлдэг. Англи хэлээр ингэж хэлдэг байна. За 1917 он гэж лээ. 1917 1999 он гэж лвэл 1999 ингэж хэлнэ. За мөн маш амархан аргаар цагийг ажиллах вэ гэдэг зааж өгч байна. Цаг. Цагийг хэлэхдээ одоо англид хэл нь бол цагийн нүрийг дөрөв хуваагаад ингэж хэлдэг. А ингэж хэлэх нь одоо эхний англи хэл үзэж байгаа анхны хүмүүс нэлээд жоохон хэцүү байдаг учраас одоо тэрнээс илүү амархан аргыг зааж өгч байна. За одоо яг хэдэн цаг болж байна вэ гэвэл
нэг цаг 59 минут болж байна. Нэг цаг 59 минут. За тэгвэл нэг цаг 59 минутуудыг нэг цаг 1:59 гэдэг ингээл чинь. Хуурлал 1:59. 1:59. За яг минуттай байгаа учраас энэ дөр бол 1 o'clock гэж хэлэхгүй. 1 minute гэж хэлэхгүй. 1:59 o'clock гэж хэлэхгүй. Хуурлал ерөөсөө шууд 1:59 гэж ингээл чинь. Магадгүй таны цаг асууж байгаа тэр мөчөд гадаад хүн оноос цаг асууж байгаа тэр мөчөд 1 цаг 2 минут болж байгаа л нөгөө гадаад хүн чинь 1:02 гэж ингэ яваад байна. Энэ маань юу гэсэн үг мэхтэрэ? 1 цаг 2 минут болж байна гэсэн үг. За одоо ингэ дахиад харъя. Цагаа харахад одоо 2 цаг болж байна. За тэгвэл 2 цаг гэж хэлэх юм бол 2 o'clock гэсэн юм хэрэгэлдэг. Өөрөлд точно яг одоо 2 цаг, яг 3 цаг, яг 5 цаг гэж хэлэх юм бол 2 o'clock сүгийг цуг хэрэгэлдэг. А минут цаасан тохиолдолд o'clock сүг хэрэглэх шаардлагагүй. Жишээлбэл одоо 10 цаг гэвэл 10 o'clock. 10 o'clock. За ингэж л тоох нэ. Ингээд бид нар цаг яаж үзэх вэ гэдэг бас товчхон үзээд өнгөрлөө. За мөн сарыг өдөртөө нь хэлэхдээ одоо яаж хэлэх вэ гэдэг үгсэнд та нар зааж өгч байна. Сар өдрийг яаж хэлэх вэ? За сар өдрийг хэлэхийн тулд бүдрээ 12 сараа үзэх хэрэгтэй болно. За 12 сараа ихнээс нь эхлүүлээд бичээд даваад уншаад яваарай. 1-р сар January. 2-р сар February. 3-р сар March. 4-р сар April. 5-р сар May. 6-р сар June. 7-р сар July. За 8-р сар August. 9-р сар September. 9-р сар 10-р сар October. 10-р сар 11-р сар November. 12-р сар December. За ихнес төвлөлөд нэг удаа уншчээ. January, February, March, April, May, June, July, August, September, October, November, December. За ингэ 12 сар болчлоо. Одоо бүдрээ 7 гариг авцгаая. 7 гариг. Monday. Tuesday. Wednesday. Thursday. Friday. Saturday, Sunday. За ингэ 7 гариг. Дахиад эхлэе. Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday, Saturday, Sunday. За. За одоо сар өдрийг ажиллах вэ гэдэг үг шинэ тааж үү. Англи хэлний 12 сарын нэрийг болон 7 гаригийн нэрийг өгүүлбэрт хаанч орсон байнга томоор бичдэг. Эхэнд ч бай, дунд ч бай, сүүлд ч бай. Байнга томоор бичдэг. За мөн англи хэлний англи хэлээр одоо сарыг сар өдрийг хэлэхдээ сарынх нь одоо тоог байнга дистогоор хэлчихдэг. Одоо монгол хэл одоо монголчууд бид нар бол үндсэндээ ор хэлдэг шүү дээ. Жишээлбэл одоо 11 сарын 5
9 сарын 1, 7 сарын 11. За тэгвэл англичлахаараа сарынхаа тоог банк дис тоогоор хэлдэг бах нэ. Хэрэгэлдэг бах нэ гэж бодож болно. За тэгээд цагийг сар өдрийг хэлэх дарааллыг юм гэж хэлж өгье. За өнөөдөр 2016 оны 10 сарын 21. 10 сарын 21 гэдэг яачлах вэ гэвэл эхлээд Д гэсэн артикль орж ирнэ. Энэ нэгдүгээр шин. За түүний дараа сар өдөр нь орж ирнэ. 21 гэж цифр бичиж байгаа тохиолдолд сүүлчийн хоёр үсгийг нь баруун талд нь тавьж өгдөг. 21-дүгээр гэж хэлнэ гэсэн үг. Англиар бол 21st. За 21st гэдэг нь S-тэйгээр төгсөж байгаа учраас баруун талд нь энийг тавьж өгнө. Хөрөлдөлт 2-дугаарт нь сарын өдөр нь орж ирнэ гэсэн үг. А 3-дугаарт нь энэ сүүлчийн хоёр үсгийг нь Д талд нь тавьж өгнө гэдгийг тогтоох юм. Тогтоох үднэс 3 гэдэг ингээд 3-дугаарт нь ингэдэг юм байна гэдэг нь тогтох хэрэгтэй. За түүний дараа аа гэсэн үг рүү орчихно. Аа. Аа. За тэгэхэд 10 сар ч орчихно гэсэн үг. 10 сар. Сарын нэрийг надаа том сөрөвчдөг. За тэгэ шаардлагатай гэж үзвэл 5-дугаарт нь өчгөн шаардлагатай гэж үзвэл гаригаа авчихулна. Өөрөглөл өнөөдөр баасан гариг учраас таслал тавиад Friday. Friday. За юм. За ингэж өөрөө төрсөн өдрийг буюу сарыг өдөртөө ингэ бүгдээрээ бичиж үзээрэй. Дахиад хэлэхэд сарыг бичих тестрал бол миний юм бах нэ. Эхлээд одоо D гэсэн артиклийн дүрт нь орчихно. Заавал. Яагаад гэвэл энэ this тоо маань банк D гэсэн артиклтаа цуг хэрэглэгддэг учраас ингэж ойлгоно. За мөн түүний дараа одоо 21 гэдгээ бичих юм байна 2 дугаарт нь. За тэгээ 21 гэдгийг одоо сарын өдрийг нь 21-дүгээр гэж дис тоогоор хэлдэг учраас тэр сүлд хамгийн сүлд байгаа хоёр үсгийг нь баруун талд нь тавьж өгдөг. Энэ үднэс ST. Гэтэл хүмүүс ингэдэг. Бүх одоо юуны араас ингэ биччихдэг. T ч биччихдэг. За энэ бол буруу ах нэ. Өөрөглөл нэг одоо 9 сарын 1 гэж хэлвэл нэгийн араас S тавьчихна. Яагад вэ? First гэж бичих гэж байгаа учраас. First гэж хэлэгдэж байгаа учраас. First. За 2 гэвэл нь second буюу ингэж хэлнэ. 3 гэвэл R D. За 4-өөс 30 хүртэл T гэж хэлнэ. Өөрөглөл fourth 30 гэж учраас. За гэтэл бас энэ дээр дахиад нэг орчин. 21. Одоо энэ дээр харагдаж байна. 21 гэх юм бол T гэж хэлэхгүй. S тэгэрлэн. Яагаад вэ гэвэл 21st. Одоо 21 гэдэг маань S тэгэрлэх гэж учраас. За үүнтэй адилхан 22 гэвэл 22nd. 23 гэвэл 23rd. За мөн 31 бас байдаг. Тийм учраас 31st гэж ингэж хэлэх юм байна. Энэ өдрөө бүгдээ нэлээд сайн анхаарал авах хэрэгтэй. Ихэнх хүмүүсийн гардаг алдаа бол бүхэл одоо сар өдрийг бичгтэй, тестаг бичгтэй одоо яг энэ юуг нь ялангуяа тэр тестаг сар өдөр төр хэрглэж байгаа тохиолдол бүх тооных нараас энэ T гэсэн юм үсгийг бичих гэж бичдэг. Ингэж алддаг байна нэ. Энэ өдрөө бүгдээ анхаарал аваарай. За ингээд өнөөдрийн хичээл дуусч байна. Бидний цаг бас дуусах болж байна. Ингээд өнөөдөр хичээлээр та бүхэнд би үндсэн тоо, дэс тоо, за тэгээ тоотой холбоотой зарим зүйлсүүд, мөн 12 сар 7 гариг ийм хичээлүүдийг үзэж зааж өглөө. Ингээд дараагийн хичээлд бас мөн энэ хичээл байна. Дөрөвд хичээл дээр бол бас ийм үг хэллэгүүд болон энэ юуны анхаарчны удирдлагын хичээлүүд маань үргэлжлээд одоо дараагийн тав дотор энэ удирдлагын хичээл маань дууснаа. За түүний дараа бол анхаарчны хичээл маань орж иглэн өргөлөл одоо дүрм ороод дүрмээ яриатай холбоод хэрхлээ талдаа өгсөн та бүхэнд заагаад явах юм аа. Ингээд хичээлийн төгсгөлд уламжлалсаар асуултанд хариулдаг сэтгэл уншдаг учраас багш та бүхэнд сэтгэлээ уншиж асуултанд чинь хариулж өгье. Хаан байдаг юм болоо гэж байна. За энэ бодвол одоо манай төвийн асуусан баг. Сондор хэлэн английн сургуулийн төв их тавны бүрний зүүн талд хүүхдийн паркийн баруун талд 13 давхар Park Place гэдэг барилгын 6 давхарт нь байдаг. Өөрөөр хүүхдийн ордны уртал гэж ойлгож болно. За энэ ширмд одоо манай бүх сургуульд бол манай 10 сарын 31-нд эхлэх гэж байгаа. 10 сарын 31-нд өглөөний 6 цаг 15 минутаас орой 22 цаг 30 минутын хооронд цагийн сонголтууд
байгаа учраас та бүхэн 9011-2414 утасаар холбогдож манай сургуулийн чиглэл онцлогуудын тухай асууж болно. А мөн Сондор хэлэн English Language Center гэсэн Facebook page хуудасаар бид нартай холбогдож болно гэдгийг хэлье. За дараачих нь юу гэж вэ? Энд хичээлээ хадгалахуу устгахгүй үстэй гэж нэ. За icon segment мөн одоо юм тусгай юм юуны live-ийн одоо юунуудыг видео хадгалдаг юм цэстэй болж байгаа. За тэрлүүгээ шууд ороод бид нар та бүхэн үзэх боломжтой болж байгаа гэдэг бас энэ шимд хэлье гэж нэ. Та өөр хичээлээ задгуу гэж нэ. За зарим хичээлээ би өөрөө ордог. А зарим хичээлийг манай багш нар өдөртөн явуулдаг. Утсаар холбогдож, югаараа Facebook-оор холбогдож бид нартай холбоо ярьараа. Цаг хэлэхэд half quarter хэрхэн ашиглах вэ гэж нь. 40 минутын хичээл гэдэг маань нэлээд богн явж байгаа учраас багш нь нэлээд их товчлж зааж байгаа. А юун дээр тэр яг цагийн нүрийг дөрөв хуваагаад үзлээ тэр хичээлийг та бүхэн өөрсдөө одоо интернетээс хараад ч юм уу эсвэл одоо хүмүүсээс суугаад ч юм уу юм үзэх юм боломжтой. А гэхдээ ярины хувьд бол энэ араа энийг ингээ хэрхэн явуулах хэрэглэний тал дээр бол хин ч ойлгоо явуулдаг. 1 цаг 59 минут болж байгаа нэг бол 159. А 2 цаг болж байгаа нэг бол 2 o'clock гэж ингээ хэлээд эхнийлж нь бол ингээд явуулчихад анхаарчны хувьд бол боломжтой гэдэг багш нь зааж өгсөн байгаа. За баярлалаа өгшөө гэж н лайва хадгалдгуу гэж н за түрүү хэлсэн байгаа. Хичээлээ заадгуу гэж хичээлээ өөрөө заадгуу гэж байна. За өгшөө багш баярлалаа гэсэн мессежнүүд ихэрч байна. Гацаад байна гэж байна. Энэ компьютер ингээд шалгаарай. Хичээл дундуур битгий үмүүлээд байгаараа гинөө. За энийг сайн гаргахдаггүй байна. Лайк энтер дараад байгаа хүүхдүүд болчихгүй юу? Зүгээр байна ч шиг иймэрдөө мессеж утсан байна. За үнэхээр ойлгомжтой зааж байна. Баярлалаа гэж юм. За баярлалаа сайхан урмын үгээр багш нь тэжээгдэж хүч орж авдаг шүү гэдэг энэ талд хэлээ. Та өөрөө англи хэлний курс хийлүүлдэг үү гэж байна. За одоо би өөрөө англи хэлний сургалтын төвийг ажилуулдаг. Манай англи хэлний сургалтын төвийг Сандар хэлэн англи хэлний сургалтын төв гэж нэрлэдэг. Сандар хэлэн English Language Center гэсэн хаяг руу ороод манай төвийн тухай мэдээллийг аваарай гэж байна. Ямар тоо тогтоох олон арга байдаг аа гэж байна. Сая хичээлүүдийг нь яаж үзэх вэ? Хадгалаараа л гэж нь ойлгомжтой зааж байна гэж байна. За иймэрхүү хүмүүс юунод ирсэн байна. Одоохондоо бол багш нь хэлээд байгаа нөгөө үг зааж байгаа учраас тэр үгийг шууд бичээд цээжлээд яваад тах хэрэгтэй. Одоо яг даалгавар өгөх гэж байна. А зааж байгаа хичээл өдрөө одоо 1-р хичээл, 2-р хичээл, өнөөдрийн заасан 3-р хичээл рүү өдрөө ороод тэр ялангуяа одоо тэр төлөөний үгнүүд, асуух үгнүүд, а мөн төлөөний үгнүүдийн төрлүүд, асуух үгнүүд, а тэгээд одоо нөгөө өнөөдрийн заасан энэ тооны нэрнүүд гэх мэтэр одоо энэ зааж байгаа шинэ үгнүүдийг их сайн цээжс тогтоож авах юм бол дараагийн хичээлүүд бол та бүхэнд илүү ойлгомжтой өгөөд амар байх болно. А дүрм заагаагүй учраас ямар нэгэн одоо хэцүү зүйлийг заагаагүй учраас асуулт асуух нь одоо нэлээд бага байгаа. Асуулт нэх их гарахгүй байгаа нь харагдаж байна. Тэгээд дөрөв удаагийн хичээл орчоод тэгээд та бүхэнд нэгдсэн дүгнэсэн нэг юм ярьцлага орно. Icon segment-тэй хамтарсан. Тэгээд цаашид одоо яг хичээлээ яаж явуулах вэ? Ямар хуу аргаар явуулах вэ гэдэг тэр үедээ багш та бүхэнд тодорхой тайлбарлаж өгнө. Та бүхэн минь бас санал хүсэлтээ хэлээрээ, бид нарт бичээрээ, бид нартай холбоотой байгаарай. За ингээд өнөөдрийн хичээл үгээр өндөрлөж байна. Ирэх 7 хоногийн баасан гарагийн 13 цаг хүртэл түр баяртай. Баярлалаа.